Төвтөлбай урд талын усан оргилуур энэ сарын 20-оос хэвийн ажиллаж эхлэхээр боллоо. Хонхтой цэцэрлэг төрөлгийн усан оргилуур төвийн шугамд холбогдсон, нийгмийн сүлжээнд тархсан шиг зөөврийн аргаар ус хэргэлдэггүй гэдгийг холбогдох албаны хүмүүс тайлбарлаж байна. Хонхтой цэцэрлэг төрөлгийн усан оргилуур асаа ашиглалтанд орохдоо төвийн шугамд бүрэн холбогдсон. Нэг удаадаа усан оргилуурыг усаар дүүргэхэд 350-400 литр ус ордог. 7-10 хоногт ус бүрддэг учраас байнгын төв шугамаас усаа татаж усан оргилуурыг дүүргдэг юм а. Ус нь бол энэ хэд одоо энэ Central Tower-ийн утлын төвлөсөн системээс 80 шугамнаас олж ирдэг тийм төвийн системээс авдаг. Бага тийм тэрнээс ямар нэгэн тийм зөөж байдаг тийм асуудал байхгүй. Усаа өөрөө гад шүгээд дошлуулах нь ахт болохоор төвийнхээс хас системээс авчдаг гэсэн үг. Усан оргилуур чинь 5 секцтэй. Тэр секц нь нийтдээ орж байгаа усны багтаамж бол нэг носоосоо давтал бол 300-аас 450 тонн ус орж байгаа юм. За тэр усыг хэрвээ дүүргэхэд бол одоо нэг 12-оос 15 цаг шаардлагатай байгаа. 15 цаг шаардлагатай. За тэгээд яг дуршилтын хугацаанд одоо тэр сошиал тавиад байгаа тэр зургуудууд дуршилтын хугацаанд яваад тэрийг бол дуршиж үзгээд хугацаагаа жоохон уршуулганд бол тодорхой хэмжээний машинуудаар ус хийсэн юм байна лээ. Одоо бол тийм бол байхгүй. Бид нар бол өнөөдөр тэрийг улирлын чанартай ажиллаж байгаа. Эрдэс уур амьсгалтай учраас зөвхөн 100 наврын үйлдэл усан оргилуур ажиллах боломжтой. Энэ сарын 20-оос эхлэн 9-р сар хүртэл өдөр бүр хэвийн ажиллана. Бэлтгэл ажлыг хангах хүрээнд хот төвчлэлтийн газраас засвар шинжилгээ хийж байна. За одоо бол бэлтгэл ажлын хүрээнд шуурхай үйлчлэгийн албаны нийт талбайгчд бүрэн бүрэлдэхүүнээр ингэхэд ажиллаж байна. Тэгээ бэлтгэл ажлын хүрээнд ингэхэд хамгаалалтын тор юмнуудаа аваад одоо тэгээд ус тавихад бэлэн болсон моторуудынхаа үйл ажиллагааг шалгаад одоо ус тавихад бол бэлэн цэвэрлэгээ оруулаад ус тавихад асуудалгүй бэлэн болсон байна. Энэ жилийн хувьд бол одоо бид нэс энийг 5 сарын 20-оос өмнөөс ажиллуулж ирсэн тийм төлөвлөгөөтэй ажиллаж байна. Одоогийн байдлаар бол тэр чинь өвөлдөө бол бүх усаа одоо нөгөө шавхаа хооронд нь одоо тэр дурбоолоогоос хөлдөж чухгүй бол бид нар усаа шавханууда бас тосоол хийдэг тийм ээ. За тэр тосоол мосоолоо юулээд одоо үзлэг шалгалтуудаа гэдээ ус муцаа янзлаад 2-3 мотор одоо шатцсан байгаа харагдаж байна лээ. Үгүй үзлэгээр үлдэрсэн. А энийхээ одоо захиалгуудыг өгөөд бид нар бас ямар ч хэсэг хэвийн ажиллагаагаар 5 сарын 20-нд ингээд ажилланаа. 2020 онд ашиглалтанд орсноос хойш тогтмол засвар шинжилгээ ажлыг хот төвчлэлийн газар хариуцсан ажиллаж байна. Зөвхөн нэг жил усан оргилуурын усны төлбөр дунджаар 10 сая төгрөг цахилгаан эрчим хүчний зардал 27 сая төгрөг зарцуулагддаг тооцоо байна. Ирэх жилээс эхлэн мэрэгжлийн байгууллага хяналтаа тавьж ажиллахаар төлөвлөрөө.